Чи юу яриад байгаа юм бэ? Өөрөөсөө үе мултарсан хөгшин хар юмтай зууралдаад байгаа юм биш үсттэй. Хайр сэтгэлдээ л бол мөнгөгүй исэн чи яа дээ? Юу? Энэ усан борооноор яагаад яах юм бэлээ? Өглөө болох юм уу? Эсвэл хоёул цуг явах уу? Юу цуг явах гэж наад хүүхдүүдэд харж надуул чинь айч штэ. Гэхдээ та нар чинь энэ дээврээ битүүлчих ухаан байсангүй юу? Би танд хэлээ биз дээ. Энэ дээврээ битүүлье гэдэг ах чинь та өөрөө байж өг л гэдэг байсан биз дээ. Юу гэдэг? Одоо тэр Чингэлийг бас энэ үерд автцсан хэрэгүү. Орлоо горж ирэх юм бол хурдхан шиг тэрэ даатгуулаараа. Бидний л хайхрамж болгоомжгүйх болохоос биш. Ямар хэнийг хүний хараал өрөөлөөс болоогүй зү. Амаа татаж явахгүй бол удахгүй ажилгүй болох эрсдэл чинь ойрхон байгаа шүү. Байна. Хэмбэ захирдуу. Тийм ээ, хэмбэ. Би болтоо. За ашгүй. За сайн явж хүрсэн үү? Болдоо. За тэгээд үн ханш ямархуу байна да? Байна. Үн ханш ямархуу байна? Захирдаа. Гайд нуугаар ирчээд байна. Биднээс орж шалтгааллахгүй нөхцөлөөс болоод түүхийдээ хэд гаргаж чадахгүй гацчихад байна. Чи яагаад хэл гарч чаддгүй гэж? Чи одоо бүх юм чинь хуулийн дагуу жин тан юм байгаа үсттэй. Хөөш. Болдоо чи аир хуушгсан юм биш үү? Яагаад гэдэгтэй? Захирдаа. Өчигдрөөс ихтэй хамс боловсруулсан айс шиг наас наагаар хэл гаргахгүй гэж чаддсан хойгочоод байна. Яагаад? Манай хоёр амьд шүлхий гарсан юм гинүү? Чи ямар юмны чи шүлхий? Хаана? Хинтийн сухатад гарсан гинэ. Гэхдээ тэр чинь тэгээд бидэнд ямар хамаа байгаа юм бэ? Хөөш болдоо. Чи вэ штэ. Ойлгохтойхон шиг хөөцөлдөөд. Тэгээд тун болохгүй л өгдөг юмыг өгөөд хурдхан шиг хэл гарахыг бодооч. Өнөөр хөөцөлдөөд утахгүй байна. Хэл хаацсан болохоор яаж хөөцөлдөөд нэмэр авах? Байна. Захирдаа. Энэ хэрэг одоо байх юм бол түүхийн эдгээр муудах гэж байна. Хэрэг муудчих юм бол одоо авах нь авахгүй шүү дээ. Тэр нь хөлсний жолоосны бид мөнгө авах гэж нэхэд хэд авах гаргаад байх юм. Одоо яах вэ? Байна. Захирдаа. Хатруу шууд адагтаас хамаагүй нэр нөхчтэй юм үү? Харин нэх. Улаанбаатарт ч гэсэн үн ханшин унчихсан гэж ярьж л байна л да. Чивтгэр авах ч одоо яадаг юм бэлээ те байж. Байна уу? Байна.
Гэхдээ ерөөсөө тэг. Хот руу эргээд буц. Тэгээ хотод очиод хурдхан шиг надтай эргээд холбоо барь. За тэгээ. Гэхдээ захимдаа. Би хотод очиод энэ түүхийдээ шахах хүн оцгоо тэгээ тань руу ярий. Тэхүү. Тэгээ тэг хурдан ярь. За тэгээ. За баярлалаа захимдаа. Баяртай. Байна уу? Байна уу? Захирлаа. Урд нь манад ажиллаж байсан цэцгээ тантай уулзъя гинэ. Тэр надаар яах гэсэн? Намайг завгүй байна гэж хэл. Гэхдээ тантай заавал уулзна хэрвээ уулзахгүй шүүх мөхөд өгнө гээд л нэг юм яриад байна. Юу гинэ? Гомдол гаргана гинэ. Харин тийм шүүхэд гомдол гаргана гэж ах юм. За. Оруулчих. Ара. Сайн байна уу чимдээ захирлаа? Юуныхан сайн байх вэ? Чамаас өсүүлээд шүүх цагтаа инээ тэрэгээд байхад. Арай чи наад хүүхдийнхээ эцгийг намайг гэж хэлэх гэж байгаа юм биш үү те? Тэгж ярих юм бол би чамд нэг ч гар хурж үзээгүй шүү. Захирлаа. Би одоо 7 сартай. Харж ил байна. Том болчихж баяр хүргэе. Баярлаа. Тэгээ надаар яах гэсэн? Та намайг 4 сартай байхад Тэгээд надаар яах гэсэн? үгүй захирлаа. Хуулиараа бол жирэмсэн эмэгтэйг ажлаас халж болтгүй. Халвал буцааж эргэж ажилд нь авдаг гэд. Бас нөгөө жирэмсний цалинтай амралт байдаг энэ тэрэгэд улс амьтан яриад ахаар л хүрээд ирлээ л дээ. Би л мэдэхгүй юм байна. Тийм хууль ус байдаг юм уу? Хэн тэгж байна? Чи тэгээд намайг хуулиар сүрдүүлж айлгаж тэгээд энэ ажилдаа эргэж орох гэж ирсэн юм уу? Захирлаа. Миний амьдрал хэцүү байна. Нөхөртөөгөө тар тур хийгээд эндээс юу явдаг ч юм билүү? Улаанбаатарт миний нэг төрсөгч байдаг юм л та. Игч дээр очдөг юм билүү гэж бодоод. Тэгээд явах гэсэн чинь замын зардал байдгүй. Тэгэл тань дээр хүрээд ирлээ. Мөнгө хэрэгтэй юм биз дээ? Тийм үү? Мөнгө. Тийм ээ, мөнгө.
намайг тэр мөнгийг зүгээр энд суужгаад газраас ургуулад тэгээд нэг мөнгөтэй амтан сууж байдаг гэж бодоо юу? Аа? За. Юунд ус нь хөдлөд байгаа юм? Тэгээд хэдэн төгрөг хэрэгтэй? Юу л та. Надад бол яг 100,000 төгрөг хэрэгтэй байна. Юу? 100,000 төгрөг үү? Тийм ээ. Яг 100,000 төгрөг хэрэг болоод. Инг чи чинь урд манад ажиллаж байхдаа хэдэн төгрөг авдаг байлаа? Би юу? Би бол яг 85 л авдаг байсан. 85,000 төгрөг. Болно. Боллоо яах вэ? А гэхдээ харин чи сүүлд нь шүүх цагтаа инээ тэрэгээд байх юм биш үү? Аа? Үгүй яалаа гэжтэй захирлаа. Би ерөөсөө танд дараа болохгүй. Одоо ингээл замын унаанд суугаал явлаа. За. Байна уу? Байна. Дулмаа юу? Захирлаа. За чи манад урд нь ажиллаж байсан цэцгээгээд нэг эмэгтэйг таних байгаа. Тэр чинь манайхаас айлерт гарчихсан үсттэй. За тэр яг би мэдэж байна. Одоо чам дээр очино. Очингууд нь 100,000 төгрөг өгөөд. Тэгээд өөрөөс нь би өөрийнхөө саналаар ажилласаа халагдсан. Хожим хойно янз бүрийн асуудал байхгүй гэсэн ам үчгийн бичгээр аваад гар хөлийг нүсгийг зуруулаад авчих. Захирлаа тэгээд мөнгө байхгүй одоо яах вэ? Юу байхгүй гэж. Би чамайг байлгах гэж наад ширээний ч наад суулгасан байгаа үстэй. За бас тэгээд өөр юу хэрэгтэй вүлээ? За баярлалаа захирлаа. Танд маш их баярлалаа. За. Баярсал бол боллоо. Баярлалаа захирлаа. Та сайн сууж байгаарай. За сайн яваарай. Мордохын хацхайлгийгч болж явах шүү дээ. Авааха. Би чи юу болов? Би гэл гацч ирээд байгаа юм. Та ер нь нэг гайгүй сайн хуульчаас зөвлөгөө авал ер нь яасан юм бэ? Яах гэж? Гэхдээ одоо энэ саятан чимд чинь дампуурж ийн гэж аймгийн төвөр дүрийн ярьж штт. Манайхан хүний мод дуртай юм чинь. Айгуул одоо чимдэг бүр дампуурчихжээ гэж суурч хэлж магадгүй. Итгэе тоо. Гүг сайн нэг дүүгийн эднийг атсан штэ. Урагшаага. Тэр нь хил дээр гацаад тэгээд шатсан ба штэ. Тэгээд нэгэ хитэн төгрөгөөр шатсан байхаа тэр. Тэр байтугай юм утсан толгой. Энэ зэрэг юмыг тоохгүй ч
Өнөөдөр Дулмаа нэгтлэнгийн өрөөнд байж исэн чинь төв компаниас нь уцаар ирээд 100,000 төгрөг бэлнээр байна уу гэж асуулгаж илээ. Айгүй бол тэр мөнгөгүй суусан баг шүү. Хөөе. Чи чин бүргийн хөөхнүүд шиг янз бүрийн ховж олж сонсдог болоо шүү. За наад чинь дууссан бол чи тэрийг гараад сайхан цэвэрлэдэг. Огн би танд хэрэгтэй юм болов гэж хэлсэн. Өөрөө л мэдэхгүй дөө. Гэхдээ чи янз бүрийн олж сонсдог юм чинь энэ цогоо одоо ямар хүүхэнтэй уулзж байгааг мэдэхгүй үз. Мэднэ. Гэхдээ тэр нь танд ямар хэрэгтэй юм тэгээд? Хэрэгтэй болоод асууж байна. Тэрийг хэн гэдгийг? Хаана үдий хэн гэдгийг? Мэдэхгүй. Уг нь хөвдрээгүй гайгүй хүүхэн гэсэн шүү. За нэрийг хэн гэлээ дээ. Тийм. Эegi гэсэн. Манай хүн ч одоо хайр дурлалдаа шатаад хөлн газар хүрэхгүй яваа да. Эegi гэлээ гинэ. Эвдрээгүй гэлээ гинэ. Тэгэхээр тэр муу золиг чинь мөн байж таарах мэ. Сагайг чамаг. Гү та чинь хэнийгээ зам зүхээд унваа. Цогоогийн тухай ярьж байна. Муу золиг чинь багшаа гэж дааж далдагнаад гүйгээд байсан юм аа. Тэгсэн чи миний мохны толгойг дэргүүлэх гэж худлаа маяглаж явсан байх шүү. Багшаа гэдэг олигтойгоо хэлж чадахгүй гэж. Гү яахлаарэ цогоо танаа охиныг уруу татдсан би. Чи танаа дүүгийн чинь чамтай цуг ажиллаж байгаа энэ нэг юм уруу татаж байхад бас өмөрч байдаг байх шүү. За айгүй. Би тэрнтэй одоо очиж уулзаж өчрийн бол. Тэр чимдээгийн банд нь одоо болохоор тэр чимдийн дүүн хинэд ямар хачин хорвоо вэ? Миний охин аль эсвэл юм тэнийг юм болов? Сайгүй тэмдэгч болсон. Яа. Очиж шийдэл гараад ирсэн. Оо аваа. Цагаах дээр танд чухал юм хэлэх гэсэн. Хөөе. Хэлэх гэж байгаа юм чи би мэдэж байна. Аль хошоо. Чи нэнхэг аваад гарч ив. Би энэнтэй ганцаарантай нь уулзах юм. Хөөе хошоо. Дуулж ийнгүй чи энэнхэг аваад гар. Та яагаад уулзаад байгаа юм бэ? Чи гэрлэх гэж байгаагаа хэлэх гэж явна уу? Харин тий. Та яаж мэдсэн юм? Та хоёр тэгнэ гэж байхгүй шүү. Цогоо ахи манай найз хүнтэй гэрлэж байгаад нь та юунд нь уурлаад байгаа? Юу гинвэ? Цогоо хинтээ гэрлэх гэж байгаа гэж. Яагаад вэ? Манай сумын нөгөө цоодлогоо ах ийг юм аа. Тийм их юм аа. Ягаад эртүүд ингээтэй хамт ирдэг? Харин бид хоёр сая тэднийхээс ирж байна. Та харин бүр баяр үргэлтэй. За баяр. Ээж аав зөвшөөрцөө. Заваа. Яа. Чи одоо юу болоод байна? Чи одоо өдөржин залга болоод чи хашаа битээр энэ машинтай өдөржиг нь осолдлоо. Оо гэрлэх хувийн асуудал хувийн юм. Адив тэр дуугыг яа. За. Наад ховдоос очихгүй чи. За. Энэ бүгдээрээ чимдээ захирлах биш л дээ. Тодорхой хэдэн хувийн эзэмшдэг. Та тэгэхээр нөгөө хамтрагч даваагд хүн мөн үү? Үгүй санаас охин чинь
Аавта цуг ажил бол яах вэ гэж л. Нэрэн шүү. Чи тэрч гэсэндээ энэ бизнесийн хууль эрх зүйг сайн судлах хэрэгтэй юм бэ? Аав. Тэр бичиг баримтыг хэн тэгж татврын газар авчиж өгдөг байна. Тэр нэгтлэн дулмаагаас л гарцаа байхгүй. Намайг дампуурчих юм бол эднэр юу ч олж долоохгүй гэж айсан тал. Тэгээд бүр том дарганараар хүртэл утсаар яриулсан гэж бодчих. na na